Монгол улс шинэ үндсэн хуулиа батлахад засаглалын хувьд ямар хэлбэр сонгох вэ гэдэг дээр ерөнхийлөгчийн засаглал дээр 186 депутат санал өгч, 186 депутат татгалзан, 13 депутат төтгөлцөн санал өгч тэнцсэн байна. За ингээд ажлын хэсгийн ахлагч ерөнхийлөгч Очир Батын саналыг сонсож парламентийн засаглалтай байх шийдвэрийг гаргаж байжээ. За энэ бол Монгол улс Бийдан өөрсдийн сонгосон замаараа хөгжих өндөс суурь болсон гэж үзэж байгаагаа засгийн газрын тэргүүн хэллээ. Өнгөрсөн хугацаанд парламентийн засаглал Монголд төвлөрчөн одоо хөгжснөөр олон ургалт үзэлтэй зах зээлийн чөлөөт эдийн засгтай тухай ууяс эдийн засаг 17 дахин тэлсэн нээлттэй гадаад харилцаатай олон ургалт үзэлтэй итгэл үнэмшилтэй иргэний нийгэм болон шин залуу үеийнхтэй ийм одоо нийгэм болж төлөвшсөн байна. За мэдээж одоо ололттоос гадна алдаагаас урамж олон зүйл мэдээж нийгэм байгаа. Энэ бүх зүйлийг бид нар 30 жилийн ойн тасганд бас дүгнэж байгаа. Шинэ үндсэн хуулийг боловсруулах явцад олон нийт анхаарлаа хандуулж байсан чухал зүйл нь засаглалын хэлбэр байсан бөгөөд дийлэнх холонх нь парламентийн засаглалтай байхыг дэмжиж байсан. За ард түмний энэхүү саналыг ардын хурлал дээр илэрхийж дэмжлэг авсан төвөгтэй гэдгийг ерөнхийлөгч асан Очир Утгаа хэлж байлаа. Тэр нэг хүний санал чинь тухайн үед ягаад ч юм хүлийн зөвшөөрөгдөд тэгэд батлсан юм. Тийм учраас та нар тэрнийг одоо ингээд бас жархаа хараад үнлээд одоо ийм мундаг түүхийн баримт болгоод хаа 51 нь үү. Тэгэхээр эн чинь одоо ер нь бол эн чинь тэгээд явж явж үндсэн хуйлаа хүндэтгэж байгаа. Үндсэн хуйлаа хүндэтгэлтэй хандж байгаагийн л нэг одоо илэрхийлэл. Тийм учраас би засгийн газрыг энэ үндсэн хуйланда ингэж их одоо чалбагдл юугийн их өндөр сайхан хавч явж байгаа, хатгалж байгаа ийм хандлагатай байгаад талархаж байгаагийн учир тэр л дээ. За улс төрч хүний хэлсэн үг байгуулсан гавьяана төвх болон үлддэг. За ерөнхийлөгч асан Очир Батын үндсэн хуулийг батлах явцад хэлсэн үгийг өөрт нь дурсгал болон хадгалуулж байгаа бөгөөд үндэсний төвхийн музей болон засгийн газарт тус бүр нэг хувийг хадгалахар болсон гэдгийг ерөнхий сайд энэ үеэр хэлж байлаа.